Замэн оо энэ өдрийн мэнд үргэлээ. Намайг оюун талаа гэдэг. Бид настай л байна. Тэгээ 22 настай. Би нөө гадагшаа сургууль руу ингээд хөсөлдөг жаа. Тэгээ тэрийгээ тэнцүүлж өгөөрэй гэж хүслээ бичлээ. Замэн оо намайг сав гэдэг. Моисийн Солонгос орны судлын 3 дугаар. Тийм бицаа. Юу гэж хэлсэн? А би болохоор Мосиг Солонгос ихтэй сургуулиудтай хоёр төр юм хэн хоёр хөтөлбөртэй болоосай гэж хэлсэн. Солонгос байгаа найзлаа. Солонгос тийм ээ. А за. Солонгос найз нь байгаа. Солонгос байгаа найзтайгаа уулзмаар байна гэж бичсэн байгаа. За баярлаа. Манай үйл ажиллагаа нэтгтэй оролцсон баярлаа. Баяртай. А аль болох нөгөө эмгэгийн салбарт айгүй хөгжүүл зүгээр гэж үзсэн. А яг нарийн мэрэгчлэр гэвэл одоо сэргэн засах талдаа, тийм хөдөлгөөний засах талдаа. Тийм. Эмгэгээр илүү. Эмгэгээр илүү. Эрүүл мэндээс дараа гажир уу яа 80 хэсэн мэн чүкэнэндэ гинтэ кижүнгээс үжи чэгэ хаг үинэн ири ижэ ирүү жүг үрэ жэ ирүү гран ижэ кон сонён ирон жүг ижэ нэ хэзэ чон нилдэ ирүү жүг рүү жом та 80 дээр хэсэн мэн чүкэ дагуус ингээгэр байна хэ